Браво, браво. За, сургуулиуд маш сайн боллоо. За ёо. За, 30 минутын дараа жүжиг эхэлнэ. Тийм болохоор яваад хэрэгтэй юмнуудаа базаацгаая. Ноён театрын дарга. Яа. Энэ хоёр бөхч нь болохгүй байж. Яасан юм бэ? Хоцорч гарч ирээд миний өрийг хүргээд байна. Чи өөрөө болоод үсттэй. Сургууль дуусчаад байна. Чи зүгээр яриач дээ. Уучлаарай. Тэгтэл над муухай хичээх хэрэгтэй. За, бяруу минь. Өөрөө бухалж үзсэн хэцүү шүү дээ энэ чинь бас. За, тайвшир, тайвшир. Бүх сайхан болсон заа ёо. Театрын дарга нэг юм ярих гэсэн юм. Юу? Цалингаа нэмүүлье. Яг тэр цалингаа нэмдэг үү? Бухын толгойн их мөнгө аваад бөхс нь бага мөнгө аваад байна шүү дээ. Тэгэхгүй яадгийн. Бухын толгойд хамаг юм удирдаж яваад байгаа юм шүү. Энд чи хоёулаа байж зогцуулсан байгаа үстэй энэ чи. Чи юу яриад байгаа? Урдаг сайхан үнэ байна. Бухын толгой харлаа, дурлаа, бүх юм удирдаж явлаа. Хэзээ ч үнэ нь сайхан муухай гэж байхгүй. Үгүй гэвэл тугал гарахгүй амьдрал зогсоо. Таныг ингээд дасдаг л да. Амьдрал зогсоо шүү дээ. За. Тэгвэл хоёрын цалин гэж эрэхтэй шодлоо заа ёо. Үнэн үү дарга? Үнэн, үнэн. Баярлалаа. 30 минутын дараа сургууль. За. Аа, манай хали тэр наагур юм аа. Чи одоо бухын бөхс царайлчхаад юу сүртэй юм чи? Юу гэсэн чинь хоёулаа адилхан цалинтай байх ёстой байсан. Ер нь хотын даргаас их хэмжээний мөнгө авч өрн тарын хийгээг бол ингээ явахгүй шүү дээ. Тийм шүү дээ. Ингээд өдийд ингээ дасганд бухын бөхс хийгээ явж явахгүй шүү дээ. Тэр үед нь тэр мөнгийг олоод нэр худлаа үнэн жүжиг хийгээд үзүүлчихэл тэгээд бүх юм хаагдах байсан байхгүй юу? Одоо хоёулаа баригдах юм бол шууд шоронд орно. Яа тийм бэ? Йоо, би тосгоноос бүр залхаад байна. Хот руугаа явмаар байна. Хот гэснээс мөн найз бүсгүй минь юу хийж байгаа бол доо? Өө, нээрээ чи мэдээгүй лүү? Яасан? Танай найз бүсгүй чинь төрсөн гэж хэлээ. Бүр хоёр хүүхэдтэй болсон гэж хэлээ. Том нь чамтай дэндүү адилхан, тэр найз нүд нүд хамар ам чи заяа. Хоёр дахь нь хэнтэй адилхан гэж. Надтай аймаар адилхан. Юу яриад худлаа болсон. Битгий нэгнийхээ найз охиноор ингэлээ. За, чамайг явуулах чи явах байгаа болоо. Чи дуулаагүй юм уу? Намайг ийм үгийг хэлж байгаад уучлаарай. Яасан? Сарын өмнө гэсэн байх. Танай найз охин ажлаа тарж яваад. Яасан гэж? Гэртээ очиод хоолоо хийгээд идсэн байлээ шүү дээ. Юу аймаар ярих юм. Тэгээд чи юу байлгаа биш үү чи? Өө, нөгөө Кармен, манай Кармен тоглодог хүүхэн дурлачихсан залуу. Энэ юм энийг тоохгүй шүү дээ. Тоохгүй. За, найз минь. Бүх юм чамаас өөрөөс чинь шалтгаална шүү дээ. Хамгийн гол нь чи өөрөө зоригтой байх хэрэгтэй. Өөртөө итгэлтэй бай л даа, найз минь. Наа цэцгээ хараач. Уул чи яг над руу шидсэн л дээ. Тэгэлгүй яа. Шидсэн цэцэг нь ганцхан чам дээр л ирсэн шүү дээ. Намайг тоохгүй уу? Тоолгүй яадгийг. За, одоо найз минь, өрөөнийх нь хаалгыг төмөшгөлж оронгуутаа би чамд хайртай гэж хэлж. Шууд уу? Тий. За, зоригтой. Цээж урагш нь гарга, гараа зангидаад урагшаа алх. Ой. Тоохгүй. За. Яасан бэ? Тоохгүй гэнэ. Өөй. Бусдын юу гэж хэлэхийг битгий сонс л доо. Зөвхөн өөрийнхөө хайр дурлалын төлөө зоригтой урагшаа алх. Яваарай. Тоохгүй. Та на та на. Битгий тоглоом хийгээд байгаа чи ойш. Тоохгүй. Тоохгүй. Эрэм хоёрын хооронд эргүү бух бүү жороол. Аа? Ижиг бүү жороол гэдэг бол бас бухаас жороолдог юм уу? Бухын толгой гэж энэ бөхсийг дурдсангүй. Аа. Хотын дарга. Хотын дарга энд юу хийж байгаа юм бэ? Зогсъё. Болгоо штэ, болгоо штэ. Болгоо штэ, болгоо штэ, болгоо штэ, хотын дарга. Болгоо штэ, болгоо штэ. Энэ малгайг аваад хааш тэнцвэр алдагдуулаад байгаа. Аа, за. Өө. Миний ярьсныг ойлгох уу? Ойлгож байна, ойлгож байна. Хэрвээ тэр хүүхэн сэтгэлээ ижлэх бололцоолгох юм бол танай жүжгийг хотод авааш тоглуулна. Хотод бүх юм бэлэн гэж бодоорой. Өрөөнд нь ганцаараа ингэ балилж байна. За. Би жарган согтуу байна зүгээр үү? Зүгээр, зүгээр, зүгээр. Би яваад ичих. За. Аа, болгооштой, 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 болгооштой. Яа, нөгөө тийш. Аа, болгооштой, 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 болгооштой. За, одоо чигээрэй. Чигээрэй. Аа, болгооштой, болгооштой, болгооштой. Кармана, Кармана, чи хаана вэ, Кармана? Тэгэхээр чи бүгдийг ойлгож байна уу, тийм ээ? Ойлгосон. Хотын. Театрын дарга, би энэ театрынхаа төлөө яг одоо яг би юу ч хийхэд бэлэн байна. Маш зөв. Мөнгөтэй болно, мөнгөтэй болно, мөнгөтэй болно чи. Мөнгөтэй болно, мөнгөтэй болно, мөнгөтэй болно чи. Ая Кармена, чи баяжих болно. Ая Кармена, чи алдрыг олно. Ая Кармена, чиний хүсэл биелнэ. Ая Кармена, чи sexy lady. Sexy girl гэж. La passione, signorita. La passione. La passione, signorita. Олон яам тамхи төгсөн нэр нь Макарена. Охид бүсгүй ерөнхий болсон нэр нь Сакарина. Эцэг эхээ сонсооч гэсэн нэр нь Макарена. Э Сакарина. Олон яам тамхи төгсөн нэр нь Макарена. Охид бүсгүй ерөнхий болсон нэр нь Сакарина. Эцэг эхээ сонсооч гэсэн нэр нь Макарена. Э Сакарина. Хаана вэ тэр Сакарина чинь? Одоохондоо. Оруул. Хотын дарга. Хотын дарга. Болж байна. Зоригтой алх. Алхаад байгаарай. Болж байна шүү. За одоо ороод ирэхээр нь хамгийн нэгдүгээр шууд уруул дээр нь үнсчих за. Яаж Яадгийн эмэгтэй хүн чинь уруул дээрээ үнсэглэх дуртай эдээ. Ямар дуртай хогнууд вэ тэд нар чинь? Тэгээд хоёрдугаарт нь би чамд хайртай гэж хэлчих за. Шууд уу? Тий. Сэтгэлийг уярааж байгаа байхгүй юу? Тэгээд болохгүй бол гуравдугаарт нь өндрөөс үсэрч үхнэ гэж хэл. Үгүй үхээд яах юм бэ, үхэж хэрэггүй. Чи өөрөө үсэрч үхэхгүй шүү дээ. Зүгээр айлгаж байгаа. Ер нь найз минь чамд хайртай гэж хэлэхээс нааш хэзээ ч битгий энэ өрөөнөөс гараарай за. За. За тэгж байж л өөрийн болох шүү. За. Зоригтой байж юм шүү. Баярлалаа найз. Зоригтой байна. Хичээгээрэй. Бурхан ивээг найз минь. Зоригтой. Одоо чи миний өрөөнд зөвшөөрөлгүй орж ирдэг болсон уу аа? Гар! За. Гарч болохгүй л дээ найз битгий гар гэсэн. Та миний өрөөнд зөвшөөрөлгүй орж ирсэн байна. Тийм учраас одоо шуудхан гарах хэрэгтэй. Би яагаад гэвэл уурламааргүй байна л даа. Үгүй та ганцаараа юу яриад байгаа юм бэ? Танд би тайлбарлаж хэлье л да. Энэ өрөөнд маш хүндтэй зочин. Чи муу чи намайг яаж үнсэж зүрхэлж байна? Байж дараа татах юм шимгүүж байж. Юу гинэ? Би чамд Би чамд хайртай. Би чамд хайргүй. Тэр үхээд өгье. Үхээд өгье. Үх үх. Аа яаж ч болохгүй шүү дээ. Чи үхүүлж болохгүй шүү. Яаж байгаа юм? Би чамд сануулсан шүү. Энэ өрөөнд одоо маш хүндтэй зочин орж ирэх гэж байна. Би чамайг гар гэж тушааж байна. Чи миний үгийг сонсож байна уу? Чи гараад өгөл. Хайртай гэж тэрнээс хойш гарахгүй. Би чамд хайргүй гэж 708 дахь удаагаа ярьж байна. Кармена. Хайртай гэж хэл. Гар. Юу вэ? Хурдан гаргаач. Хайртай. Хайргүй. Үгүй чи хэлчихээ шүү дээ чи. Хайртай гэж хэл. За би чамд хайртай. Хэлжээ. Хайрт минь, миний дурлалт залуу минь, чамдаа би хязгааргүй хайртай билээ. Чи надад хайртай юу? Одоо чи тэгвэл миний үгэнд орох уу? Яг уу? Гар. Үгүй үгүй гарч болохгүй. Хотын дарга ирж яваа. Миний хайртай залуу минь, чи тэр хувцсны шкафд ороод нуугдчих. Намайг юу гэж хэлсэн битгий гарч ирээрэй. Ойлгосон уу? Миний дурлалт залуу минь. Аа миний муужаахан минь. Муур. Би муур. Оруул. За, орно шүү. Юу вэ? Яах гэж орж ирсэн юм бэ энэ өрөөнд? Бид хоёр хотын даргад өртөө юм а зугтаж явна. Ээ, хотын дарга чинь одоо энэ өрөөнд орж ирэх гэдэг. Юу? Болохгүй болохгүй. Та цонхоор үсэр. Яаж найман давхраас үсрэх юм бэ? Манай зогс орж ирж байна. Э дургүй хүрсэн хүнийг бухын бөхс болгож хараамаар хөдөлж болохгүй шүү.. юм бэлэн, хотын дарга. Энэ юу вэ? Аа, энэ манай жүжигэнд оролцдог чихмэл бух. Эй. За. Чимээгүй байцгаагаарай. За. Амжилт хүсье. Эрхэм дарга, энэ миний өрөө морил. Би чамд дурлаж өгнө. Хонгор минь. Над зөвшөөрсөнд маш их баярлалаа. Ой! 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 Зогс! Гараа зөөлхөн доошлуулаарай. Доошлуулъя. Хоёр гурван алхам хойшоо ухраарай. Анхныхаа байран дээр зогсоорой. Миний хайртай муужгай минь. Хайртай мяу. Баригдах гэж байна. Чамдаа би яг баригдах гэж байлаа. Би чамд дурлаж өглөө. Хонгор минь. Надтай. Мяу. Юу вэ? Дээвэр дээр мөр. Дээвэр дээр юм бол бид хоёр цадаа болохгүй бай. Мяу. Энэ одоо ямар ядаргаатай муур вэ? Хой муураа! Аа? Бид хоёр цадаа болох юм бол хэн ч байсан дорч нам буудаг шүү. Мяу. Мяу. Мяу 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 мяу. Найз, хаалгаа түгжвэл ямар вэ? Гоё байх. Йой, нороо яа. Чи надад хайртай үстэй. Хайртай. Би чамд хайртай үстэй. Нүгт. Энэ гурав дахь юу ихэд гарч ирчээд байгаа юм бэ? Буутаа байна. Хонгор минь. Юу ч битгий дуугараарай, чимээгүй байгаарай. Хаалга түгжчихлээ. Одоо энэ өрөө чи бид хоёрын мэдэл. Ямар гал халуун бүсгүй вэ? Ай. Энэ маш амттай дарс шүү. Үүнийг уу. Чиний төлөө. Яасан? Цонх тийшээ. Яа, нороо яа. Хайрт минь, би харьяа. Хаалга түгжсэн. Дурлалаас болж буудулмааргүй байна. Нүгт. Одоо ямар ч арга байхгүй. Хонгор минь. Э чааваас. Нүгт. Нүгт. Чи болооч. Чи болооч шүү. Үгүй давхар бөгс болиач чи. За бөгс. Би энэ бухын видео урдуулсан байна уу юу? Яаж байна? Най. Чи хараад. Аа. Одоо бүр давхарлачлаа. Чи минь нэлээд их согтжээ дээ. Би согтоогүй, чи хар. Одоо бүр би энэ хоёр салаа болчлоо. Энд нэг сэжигтэй байна шүү. Одоохон би учрыг нь ол Яг л байрандаа байна да. Ямар их согтоо вэ, хонгор минь? Уучлаарай, би согтсон байна. Би чамд хайртай. Надтай. Оо за. Цагаан дач гарч байна да. Бөгсөн дээр бөгс л гардаг юм байна. Дуугүй бай, дуугүй бай, дуугүй бай. Чи бөгсөөлөөд үзэхгүй юу? Заяа чинь тэр гүрийсэндээ гүри гүри. Чи хойд насандаа бөгс болно доо. Аа? Наад хоёр чи яагаад чимээгүй болчих вэ? Харин тий би нэг хараадах юм да. Сайн байна уу та? За баларсаа. Яасан? Нөгөө хотын тархч урдаас нэлээгээ сайхан буугаа чиглүүлээд зогсож байна өө. Одоо өнгөрсөн. Бөгсөө хаяад салаад яв. Аа? Салаад яв. Уучлаарай. Ой бухаа. Энэ бие орхичлоо. Энэ ямар гүргэр бие вэ? Толгойн салаа ивчээд тогтоод байх юм. Хай! Болиоч чи. Хай! Өө сайн байна уу та? Та хоёр. Аа. Одоо яах юм бэ? Одоо яах юм бэ? Одоо энэ хоёрыг баривчлаад хямданд хорь. Мөргөн шүү. Бодлоо бодлоо тоглосон. Бухын толгой өөрөө явчихнаа. Миний биеийг л аваад ирээр араас. Хотын дарга ганц гуйлт байна. Эцсийн гуйлт гэж мэд. Нэг удаа ч гэсэн бухын толгой болж үзье дээ наашраач. Бух маань амарал явчлаа. Би чамд сэжигтэй байна гэж хэлээгүй л юу? Одоо бид хоёр тэмцээтэй болохгүй. Мява! Энэ одоо ямар сонин ууртай муур вэ? Бид хоёрыг хардаад байгаа юм баг. Харин тийм бол. Муур аа харж бай. Мява болчихсон мява! Энэ дээвэр дээр нэг биш нэлээд хэдэн муур байх шиг байна. Дээвэр дээр биш ээ, тэнд нэг тарган муур байна. Энэ юун гал улаан муур хаанаас гараад ирэв? Аа, энэ муур бол энэ муур миний эгч муур. Уучлаарай халагчаа, бид хоёр хоорондоо хань сэтгэлийн холбоотой учраас та садаа болохгүй гарч ивэл зүгээр байна. Та яагаад эгчийнх нь зөвшөөрөлгүйгээр дүүрэн хичээдэг билээ? Аа? Харин би танаас яг одоо зөвшөөрөл авч байна л да. Хэзээ ч зөвшөөрөхгүй. Энэ бол насанд хүрээгүй хүүхэд. Би бол боловсорсон жимс. Ой, арай хэтэрхий боловсорсон манай. Гарч гараа. Би чамд таалагдж байна аа? За бараг л таалагдж байна даа. Өнөөдрийг хоёулаа зугаатай өнгөрөөвөл ямар вэ? Аа? Уучлаарай халагчаа. Би чамайг жаргаагаад өгнө. Ямайка! Ямайка, Ямайка. Харахгүй өнгөрч чадахгүй би чинь хархан нүдэт залуу чамайг. Алаг нүдний харцаа чинь аягаа над дээр унагаач.. Чимээ халуун биеэрээ хайлан үсээ хоёул залуу минь. Ямайка, Ямайка. Учиргүй байж чадахгүй би чинь дулаахан уруу залуу чамтай. Дулаахан цээжээ дэлгээч надад дулаахан уруулаар үнсье чамайг. Ямайка, Ямайка, Ямайка. Яагаад байгаа юм бэ хаа? Юу юм чи юу хийгээд байгаа юм бэ та? Чи миний хүслийн галыг бадраалаа. Ахаа би үхэр биш ээ. Би ташууртай. Энэ үхрийн ташуур биш ээ. Сексийн ташуур. Ахаа жоохон амаръя байж. Би сэтгэл зүйн бэлтгэлгүй байна. Ахаа болохгүй. Болдгоо маа. Би чамд Болохгүй ахаа байхгүй юу ч байхгүй Эрэгтэй хүн байна би эрэгтэй хүн байна. Театрын дарга. Яасан бэ хотын дарга? Яасан бэ хотын дарга? Яасан? Та надад энэ юу тайлбарлаад өгч чадах уу? Та чинь юу өмсдөг юм бэ? Дөнгөж танаас болоод би эрэгтэй хүн юу? Жүжигээр хаалга. Юу? Хотод очиж тоглохгүй юм байж тээ. За яах вэ? Тэгвэл тосгондоо тоглохдоо тоглоно доо. Манайхаа жүжигээ эхлэе! Румба, румба, румба бүжицгээ бас цэнгэцгээ бас наадацгаая. Дахин, дахин, дахин хөгжицгөөе бас найдацгээе дэмжицгээе. Румба, румба, румба бүжицгээе бас цэнгэцгээе бас наадацгаая. Дахин, дахин, дахин хөгжицгөөе бас нэгдэцгээе дэмжицгээе. Охидын инээд залуусын аргаа ядам бүсгүйн тэр хумсан алхаа. Янах ачуудын дуяа дурлаа.